Амбал ярилцгаа хэлж дуугар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд шарарыг хамтлагийн ахлагч, дуучин, хөдлөгч, шүүгч, аялагч маш олон авьяастай нэг хэрхэн ирсэн байна. Subscribe дараарай. Өнөөдөр сүүлүүд залуу од гэрэл бишээ. Ер залуу од гэрэл бишээ. Бишээ. Эрэгтэй од гэрэл гэж одоо хочилдог болсон. Ийм хүн ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна уу. За. Сайхан амарч. Сайхан амарч байна. Хоёр талаа дахиад нэг зураг гарчээ. Энэ. Тэ. Энийг яг сонголын өмнө энэ зураг сошиалор 22 цацгад л цацгдсан. Тэ. Subscribe дараарай. Энэ дээр ямар нэгэн одоо өөрөө бол тайлбар хийсэн юм юм байхгүй. Тэ. Энэ таньдаг дүү. А чи бол таньдаг ахаа. Ер нь ингээд зөндөл энэ мэдээж хэрэгдсэн газарт ажиллаж байсан, хил мэдээлэл яланд ажиллаж байсан ортод байт юм бол олон хүмүүстэй танилцдаг байлгүй. Илүү дотн байсан уу? Дотн байсан. Бүр дотн байсан юм. Бүр дотн байсан гэдэг. Дотн. Жишээ нь. Харилцаатай байсан. Дотн харилцаатай байсан гэдэг нь. Бүр нөгөө нэг дотн. Амар байсан гэдэг байгаа мó. Тэ. Тийм, ерөн шулуухан ярьцсан дээр шүү дээ. Ми хоёр асуулнаа хариулъя гэж аяа хүсэж байгаа байхгүй. Тийм. Хинтэй жуулц яг зөвхөн одоо энэ сонгуулиас өмнө биш, Оросоос ирсний дараа хүртэл ер нь бол наа огт 50 амьдруулаггүй шүү дээ. Бүр үндэ. Тэрнээс олж ингээд ганцаа үсээ бидэд ямар гоё дотн найзууд байла те. Бүгднийг нэг үүсгээл тэр чин баг гал авалцах юм болсон. Яг нь сошиал дээр ийм наанаа л нэг ингээд нэг зөрчилдсөн асуудал байсан юм шиг мөртлөөс хаалганы цаана нь бол бүр гал цаашаа юм болсон шүү дээ. Яг үндэ. Тэгэл тэр маань ингээд үргэлжлэл ингээд явсан. А Джей Баттертон гишүүнийг би таних уу гэвэл тань. А бус гишүүд тэгш би илүү их тань, дотн тань гэл бүгдэнгийн би дотн тань. Төлөөстэй хамт байгаа өрх мөцөгчтэй баярлаа. Улаан бал ярилцлагын хэлж дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд найзтайгаа нэслэлцэж тоглож байгаад уурл болчихоо. Найзыгаа аргадах гээд хоёр ширхэг пив гаргаад ирв. Найз байс. Subscribe дараарай. Тэс чинь байц нь уурсаж аргадах гээд хоёр ширхэг пив. Вау. Жичин амар сайхан ирсэн байна. За, сайн байна уу та? Сайн байна. За. Шүтэнцтэй гараа гаргаж. Баярлалаа. Сайхан үлчиж байна. Сайхан үлч. Сайхан үлч. Үлч. Энийг нь тавьчихсан. Эмээгээ ширг болчихмоо. Өмнөх үеийн минь Америк авчирсан тэр ирээдүйг өнөө үеийн та нар өрөнд тавьж сүтгэлээ. Гэтэлч барашгүй их өрийн чинь цолиосонд гიშгэх газар мөхчих үедээ бидний ирээдүй. Цаг өөр болж. За, сонь сайхан юу та? Нам тайван байна да. За, орд ирэхэд бол нам гүм байна. Хэсэг бүжгнүүлээд нэгэн нэг гарч. Тэгэс. Өнөөдөр хичээх өөр болсон баг чинь. Тэгж үү. Сахал самба тавиад сахал зам гоё Монгол цамц центрмэлдэг гэсэн чинь. Гэсчээ маш чон үсэ арай өөр болчих. Харин тийм бас жил жил. 100 өөр болов уу тийм үү? Тэглээ одоо жоохон ургуус усахгүй байгаад байсан. Ургаад байх шинжтэй. Хүмүүс тэгэхэр зүгээр өштэй гэдэг хараа өнгөрөх шинжтэй. Жогчээ шүү бас. Зүгээр үү? Сахал ургуулахаар ер нь ахмадуу жоохон дургу байдаг тийм. Манай нэг тийм бэлэгдэл юм уу? Хуучны одоо уламжилсан авир юм шиг байна лээ. За. Аав юм бид хүнтэй танилц ахтны бид газар үз аавыг амьд байхад сахал тавьдгүй энэ төр гэлтэй гэдэг л дээ. Тэр нь жоохон ямар очирж хүндлэл юм байгаа бах. Тийм л бах. Тий. Аав тагаа зэнд дарахлаа ч юм уу тийм л асуудал байдаг бах. Ойлцохгүй дээ. Тий, тэрнээс биш дээ. Тэрнээс биш бол өнөөдөр манай өрөөнд найруулагч, жүжигчин алтан туя ирсэн байна. Савиг алтан уу гэх гэж байна. Ерөнхий сайдээс алтан уу штэ. Чигээр нэр алтан туя байсан юм байлээ. Харин тийм гэсэн. Тэгээ би нөө тэрийг бодож байгааг алтан уу гэж хэлэх гэж байна. За, сайхан үлчэж байна. Сайхан үлчэж байна. Сайхан үлчэж байна. Сайхан. Ингиж барих юм хүмүүстээ одоо энэ яг юу гэсэн үг юм?
ингэж одоо хүмүүс ингэ дахиад өвчтэй дээ гараа та. За. Ингэж барьдаг шүү дээ. Аа. Энэ юу гэсэн үү? Энэ нэг юм хамтлын юу вэ? Ингэж. Би ингэж барьж байгаа шүү. Тэ. Оо та сая ингэсэн л дээ сая. Аа за. Тэ. Энэ ямар нэг юм зүйл илэрхийлээгүй юу? Илэрхийлэхгүй баха уу? Тийм үү. Тэ. Илэрхийлэхгүй байх тэ. Өрлөг хүлээ авсан баярлалаа. Таныг одоо их олон удаа баярлалаа. Тэгээд хүмүүс одоо анх Улаанбаатар нэвтрүүлэг гарснаас хойш л ерөөсөө тэнтэй ярилцаад өгч гэдэг юм хүсэлтийг бол удаа дараа зарим шаардлагатай хүртэл явж ирсэн. Удлаа ярьдаг уу? Хэдэн жил болж байна нэр Улаанбаатар гараад? 2 жил болж байна. Удлаа ярьдаггүй. Ярьдаггүй. Өнөөдөр удлаа ярихгүй. Тэгэхээр тийм. Ерөнхийдөө Монгол улсын ерөнхийлөгч